Ерөөсөө нэг улс төрчөө ч юм уу одоо бие бинийгээ одоо нэг энэ буруутай тэрэн зөрүүтэй гэж ядсан ерөөсөө байхгүй. Монгол төрийн бодлого бол татрын бодлого бол тэр амнатын суур 5% авах хэвээр. За дээрэс нь дотоодын үйл төрлөө дэмжиж тэр одоо дотооддоо явж байгаа энэ шивээ аваа багнуур шарын гол утга бусад одоо энэ үндэсний эрчим хүчний үйл төрлийн хэрэглээг хангаж байгаа. Энэ үндэсний үйл төрүүдээр бид нар 5% татвар тавьж болохгүй ээ гэж. 2.5-аар явахгүй бол 5% татвар тавьбал эргээд иргэдийн нуруун дээр энэ гэрэл цахилгааны үн нэмэгдэх, ачаал нэмэгдэх ийм асуудлууд байгаа. Ерөөсөө энэ дотооддоо бид нар шинэ одоо нүүрсний үйлдвэрийг дэмжих, нүүрсний бусад одоо үйлдвэрүүдийг дэмжих ийм бодлогыг уламжлалт хүнд үйлдвэрийн яамнаас бол одоо бодлогоо одоо боловсруулад шийдвэрээ гаргаад ингээд явж байгаа. Өнөөдөр хүнд үйлдвэрийг хөгжүүлэх хөгжлийн хөтөлбөр гэж анх удаа Монгол улсад одоо гарсан. Энэ хүнд үйлдвэрийг хөгжүүлэх бодлого дээр бид нар одоо жишээ нь одоо Эрдэнтийн Арионд, 5-7 Арионд, сайн шиндийн энэ ажилтнуудын одоо Арионд газрын төсөө төшгөлсөн олон одоо үйлдвэрүүд араараасаа бас ашиглалтанд орох ёстой гэдэг юм бодлого концепц гараад явж байгаа. Тиймээс тулд ерөөсөө үндэсний үйлдвэрүүдийг одоо дэмжих босгож ирэх гол юм бол ерөөсөө татварын зөв одоо бодлого хэрэгтэй. Өнөөдөр сони хэвлэлээр ч юм уу одоо ингээл буруу зүрх мессеж ингээл яриад байгаа нь өөрөө бас жоон нэмэлт зүйл юм байна. Ялангуяа Монгол улс үндэсний үйлдвэрүүдээс сэргээх ийм асуудлуудаа бас сайжруулах байх ёстой. Хоёрдугаарт гэвэл энэ татварын асуудал бол тэр суур одоо 5% байхгүй болж байгаа нь. За дээрэс нь одоо экспортонд одоо гаргаж байгаа түүхийн нүрс гаргаж байгаа компаниудыг дэмжиж байгаа. Энэ нь үндэсний үйлдвэрүүдийг дэмжихгүй уучлаг. Энэ болгоныг бид нар бол нэг энэ дундчаар нь бас зөв ийм шийдлүүд бидэрт байгаа шүү дээ. Энийг бол зөв ярилцаад мэдээж татварын зохицуулалтын асуудлууд сангийн яамны одоо өөрийнх нь эрхлэх одоо чиг үүргийн хүрээнд байгаа. За ашт мултмын нөөц зарчны төлөв болон үйлдвэрлэлийн бодлогод олонхан хүнд үйлдвэрийн яамны чиг үүргийн хүрээнд байгаа учраас яамдын одоо мэрэгжлийн улсууд хоорондоо зөв ойлголцож энэ асуудлыг үндэсний хэмжээний үйлдвэрлэлээ босгож ирэх улс орны орн нутгийн одоо энэ төвлөрүүлж байгаа амнатын одоо хөрөнгө мөнгө энэ газрын баялагаа ашиглуулж байгаагийн хүртээмжийг одоо улстай бид нар зөв иргэд олондоо хүртээмжтэй байдлаар хүртэх гэдэг энэ концепц ерөөсөө алдагдаагүй. Одоо жишээ нь ашт мултмын нөөц зарчны төлбөр 2019 оны байдлаар 1.2 их найт төгрөгний одоо орлого төлбөрүүлэх юм одоо үүрэгтэй явж байгаа. 11 сарын 1-ний байдлаар бид 1.1 их найтыг бол төлбөрүүлээ явж байна. Одоо үлдэж байгаа хугацаанд бол 100 тэрбум бол зохицуулаад ороод ирнэ. Гэрн орлого бол давах одоо юм одоо юутай төлөвлөгөөтэй байгаа. За ирэх 2020 онд бол 1.3 их найтыг бол бас төлбөрүүлэх үүрэгтэй байгаа. А тэгэхээр энэ ажлууд бол явтгараа л явна. Энэ тасрахгүй. Энийг нийгэмд одоо буруу зүрхөөр яриад эсвэл одоо ингээд хоёрын хооронд ч маргаан юм шиг асуудал ингээд зүйлд яваад шүү дээ. Энэ бол тийм зүйл байж болохгүй. Монгол төр гэдэг бол бас эн чинь нэгдсэн бодлоготой татварын болон төрийн бодлого бол одоо бас явах хэвээр. Ер нь татварын хэм хэмжээ, татвартай холбоотой асуудлыг улсын их хурлаар одоо батлах юм бүрэн эрхэн их хурлд байгаа шүү дээ. Их хурлаар оруулаад асуудлаа шийдээд ингээд явах одоо зүйлүүд байгаа. Энэ маргааныг гараад тах сүүл өгөн баймиргүй юм тодорхой хугацаагаар одоо ингээд өнцгөөлийн цэц гарцсан цэцээс давхардуулж хоногдуулж болохгүй л гэдэг зүйл гарсан. Тэгээ энэ нь одоо яг мэрэгжлийн улсууд бас суугаад ярилцаад ингээд татварын бодлого болон цаашлаад төсөвт оруулах одоо төлөвлөгөө бол намжир мэн агуул явчихна. Уул уурхай гэдэг бол биш үү? Ганцхан Монгол улсын одоо эрх ашигт нийцсэн байдлаар бол явна гэж байхгүй шүү дээ. Уул уурхай гэдэг бол байж. Уул уурхай гэдэг бол өнөөдөр бүс нутгийн хамтаа ижилхэн. Тиймээс бид уулуурхайгаас одоо орлого олохын тулд энэ нүүрсний болон зэсийн одоо бус жонш машины бүх хэрэглээ жишээ нь бүгдээр нь хятад улсгээ том зах зээл чинь урд байна. Орсын холбооноос тодорхой жоншууд авч ийн. За төмөр болон одоо бусад энэ гаргаж байгаа зэсгээд бүгдээрээ л одоо хятад руу одоо экспортод гарч байгаа шүү дээ. Нэг хоёр тэгвэл хятадын ган төмөрлөгийн хэрэгцээ ирэх 20 онд бараг 1 тэрбум долларын одоо ган боловсруулах энэ төлөвлөгөөтэй байгаа юм. Тэрбум тоон. Дээрээс нь коксын хэрэглээ нь 600 сая тонн гэж байна. Дээрээс нь эрчим хүчний нүүрсний хэрэглээ нь 2 тэрбум тонн гэж. Тэгээ ийм том одоо зах зээл явахд бид нар бол энэ дээр ялангуяа тэр тээр логистик дээр за дээрээс нь одоо энэ дэлгүүцийг дэмжсэн төслүүдөө явуулаад 5-7 одоо энэ амнаттай яриад байгаа учраас дотооддоо бид нар баяжуулах үйлдвэр боловсруулах үйлдвэрүүдэ бариад өртгөө шингээгээд нүүрсээ баяжуулаад шинэ $70-аар зарж байгаа юм 130 долллараар зарж байгаа одоо үйлдвэр бүтээгдэхүүн баяжмлыг кокс уулахад $400 ч юм уу тийм ийм байдлаар бид нөртгөө шингээж улсын валютын одоо нөөцийг нэмэгдүүлэх юм бодлогыг нь төрөөс нь одоо гарах хэрэгтэй гэж бодож байгаа. Сая цэц хуралдаж ашигт малтмалын татвараас нөөцөөс авдаг тэр татвараас
одоо авахгүй гэдэг юм шийдвэр гаргасан. Хоёр шийдвэр гаргасан шүү дээ. Нэгдүгээрт нь энэ татвар төлөгчгөө олгоё. Хэн төлөх нь ойлгомжгүй. Хоёрдугаарт нь 2.5%, 5, 6 гэж өсөн нэмэгдэхүүд 1-1% гэдэг ингээд ордог. Энэ хувь хэмжээнүүдийн хүчингөө олгоё. Үндсэндээ энэ төрлийн татврыг бол алга болгоцсон юм цэц. Би олоны захиалгаар хийж яах гэж үзэж хувийн компаниуд. Ингээд төсвийн орлого бол 1.3 тэрбум төгрөгөөр одоо 1.3 их найт төгрөгөөр тасархаар ийм нөхцөл байдал үүссэн байж байгаа. За хоёрдугаар төр боловсруулах үйлдвэр дээр огт дэмжлэг байхгүй төгрөгээр нь гаргуул одоо ашигтай гэдэг нэг ийм зүйлийг Strata гэдэг компанийн яриад байгаа. Түүний гар хөл болгосод. Одоо Эрдэнэс таван толгой гэдэг компаниас Strata гэдэг компани бол нүрс авч байгаа. $72 авч байгаа. Авахдаа 2.5% роялти төлж байгаа. Юу? Авна. Үн шин гэсэн. Энийн роялти буюу тэр нөөц ашигласны төлбөрийг Strata биш Эрдэнэс таван толгой төлнө шүү дээ. Тэгээ боловсруулалт хийгээд хилээр гаргахаар 6.5% амнат төлнө. Тэгэд энэ хуулийн дээрээ давхардуулж төлөхгүй гэсэн учраас 6.5-аас нь 2.5-ыг хасчих байгаа байхгүй юу? Ингээд дөрөөр гаргаж байгаа. А гэтэл Эрдэнэс таван толгой бол 72-оор биш $92 гаргаж байгаа тэрүүн дээрээ амнаатаа төлж байгаа юм. 72-оос биш. $92-оос төлж байгаа илүү төлнө. Тэгээд 5% дээрээ нөгөө 3% нэмэгдээд 8% төлж байгаа. Тэгэхээр Эрдэнэс таван толгой боловсруулалт хийхгүйгээр гаргахтаа 72 биш $92-оос 8% төлдөг. А нөгөөх нь 72-оор аваад 4% төлж байгаа. Ийм ойлгомжтой ялгаатай зүйл дээр одоо улс төр хийгээд одоо их хурлыг хятадын импортлогчдын гар хөлмөл гэж дормлоод байх шаардлага байхгүй шүү дээ тэр хүн үед. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь боловсруулж байгаа экспортод гаргаж байгаа компаниуд бол нөөтэй тэг хуваар төлдөг. Тэг хуваар төлдөг гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр өмнөх шатанд төлөгдсөн нөөтүүдэ буцаагаад авдаг. За надад байгаа мэдээлэлээр тэр лобби хийгээг үгээд байгаа тэр Strata гэдэг компани яг өнөөдөр татвараас 3.2 тэрбум төгрөгийн татврыг буцаагаж авахаар өргөдөл гомдлоо өгсөн байгаа юм байна. Гэхдээ ингэж болдго юм уу ер нь яг үнэ хэлэхэд. Энэ ашигт малтмалыг нийт ард түмэн авна гэсэн болохоос ч цөөхөн тооны компани эсвэл авна гэж хийгээгүй юм байна үстэ яг үнэ хэлэхэд. Энийг их хурлын гишүүд минь эрүүлэр харж үзэх ёстой шүү. Энэ бол газрын өрсөнд орох баялаг бол Монголын ард түмний баялаг. Strata гэдэг компани эзлүүдийн түүний гар хөл болгохсдынх нь өмч хөрөнгө биш. Энэн дээр нь цэц очиж наалдж заарсан байна. Ингээд төсвийн орлого 1.3 их найдаар тасрах ийм эрсдэл үүсчээд байна шүү дээ. Бас болоогүй 619 тэрбум төгрөг гээд хулгай хийх гэж байгаа мөнгөө багсаад ярьсан. 2018 онд бол 1 их найд 64 тэрбум төгрөгийн амнатын орлого орсон байдгийн. Одоо 2019 оны эхний 9 сарын байдлаар 1 их найд 94 тэрбум төгрөгийн амнатын орлого орсон байж байгаа. 20 ондоо бид нар 1.3 их найдаар төлөвлөж оруулж ирсэн байж байгаа орлого. Бодит байдал нь энэ. Энийг мушгаад өөртөө ашигтай юм хийх гэдээ яриад ах шаардлага ерөөсөө байхгүй. Монголын төр бол байдгаараа байгаа.